Сайн байна уу хүмүүс ээ. Энэ удаа юм бичихээр хэдүүлээ. Би зүгээрээ хаана. Аха. Мангасаа гэрчүүлээ. За. Тэгэхээр нэрээ уушлэх юм бие хүмүүс арай л. Уугүй. Яд энэ хав хам. Бэб. За яг. Хөтлэн юм намайг. Бэб на майк хүлээж. Насти, астин дээр үү? Йой, сай прэм. А, йой, болох ч юм. Яг ч. Сэн. Yes. Yes, didn't it? What? Yes. Hard school. Oh. Who did it cut down? Mm-hmm. Oh, yeah. Mister. You're right. Ой. Сансар хасан би сая. Бэби баба бугана о. Хоо, индэн. Нааша. Окей. Хоо, бутос. Бута. Би боосэл тусэй ни хас. Мин дүүч бэ. Аа, бэн. Би дандаа хүн литац тал юм уу? Хэн би ч гэж яхад юм чи наа. Өнө. Чи наа цангаа татчих юм уу? Чи дээр үү? Ойяа. Оо, би иш оч. Ноо, вака. Дангас гараад би буудна. Өнө юу ч юм дээр үү? За бискут яж юм уу? Чита. Хо. Асби. Дурас. Ой, дурасса. А бууут. Угээд тесттэй. Хо, уус. Уус. Миний сев. Сасэн уу? Сасэхэн. Бай. Ой, ишэм, ишэм. Ишэ ти шаш. Чаг ай ту тэр үү. Бага байх ба. Энд мангас байдаг юм. Хаа, бу. Бу цаас. Шин дүрсэн гоё юм цаасан шít. За бэ, наш ишэ. Аш. Ишэ ти шаш. Намайг хүлээ. Сэсгэн мангас. Ой, үзэн гурал сэсгэн юм шүү дээ. Гэнгэн гэнгэн гэнгэн. Сүм? Сүм. Чи сэнгэн гурал дээ үтээ үтээ. Гурал?
чиний удаа буцаж. Миний дахиад. Миний хичээлээ баг. Болчихдог юм тийм ээ. Битгүй. Аа, нэг тийм шүү дээ. Ба наанчин, наанчин гарт байх шүү дээ. Яа, бүгдийг судлаач. Yes! Bye bye. Мм. Гуудчи. Гуудчи. Яа, юм гээд. Ийшээ юм шүү дээ. Ийшээ. Чи дээд гач. Ааша. Бэтгэж. Ума дараад. Аа, энэ ч юм аа. Тэ таах хэрэгтэй байдаш. Амгүй гоё би бууташ. Аа. Эдгээр чи мангас. Авчтай. Би мам. Йот. Ата мангас. Сайн гоо. Чи болоод тийш явчих. Юу ч зовчих. Аа. Оо, инж юм хаад үз. Ин хаад. Нин зүйл байгаагүй ч юм уу. Тэгээд аваа ясвэ. Тэгээд таам. Аа. Тэгээд чиньстэй. Чинчин намайг баяад ичихгүй юм. Тото хааш. Эсэ чапаг. Бэб. Чотня. Энд яст туунаш тий. Ой, тэр ч удаа хааша. Аа! Ой. Энэ одоо ямар гэж юм бэ? Хаюсаа зуга. Кис. Миний тийм. Синж битэн юм юм жаа. Айтэн тастай. Эе. Дунай. Чи хитсэн. Дунай. Нет. Нимэм хотта. Юу чихэ. Эн. Сумахисти. Сумабеб. Энэ бүш.
Wasser und dann. Nein. Warte. Das tut gut. Du hast die Nummer. Чё, вот там, куда снимаешь? Я не слыхал тут. Я яйца. Не забудь все тихо. Йо. Не Ой. Пицца. Чем без мыло? Ёж. Есть пицца? Пицца чем без мыло? Пицца я чуть-чуть. Он без печени. Там? Не хуже. Я люблю кашу, боту, кашу, кашу. That's weird for the school. You're so much. That's the end of the game for you to understand.